За өдрийн мэдрэгийн үзэгчдээ за Монгол улсын 10 аймагт стратеги ач холбогдол бүхий 16 орд газар бүртгэгдсэн байгаа юм. За дотоодын нийт бүтээгдэхүүний 5%-аас дээш хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа буюу үйлдвэрлэх боломжтой ордыг эдийн засгийн өндөр ач холбогдолтой ордууд гэж хамруулсан байдаг юм а. За нийт 16 орд газар бүртгэгдснээс өнөөдрийн байдлаар 11 ордыг нь ашиглаж байгаа бол за 5 ордыг нь ашиглаж эхлээгүй байгаа гэсэн мэдээлэл байгаа юм. Айл ал аймагт эдийн засгийн өндөр ач холбогдолтой ордууд бүртгэгдсэнийг одоо бүртгэсэн дараах графикаас 5 хүнд тодорхой харагдах баха. За тэгэхээр дараагийн графикаас харах юм бол за нийтдээ бол 10 аймагт байрлаж байгаа орд газрын байрлал бол Баян Улгийн Хөвсгөл, Орхон, за Сэлэнг, Улаанбаатар булган, Дорнод, Сүхбаатар, Дорногов гэсэн энэхүү байдал дээрээс та хүн харж байгаа. Үүний цаашаа дэлгэрүүлээд үзэх юм бол ямар ямар ордууд байгаа нь тодорхой харагдана. Дараагийн графикаас та хүн харуулъя. Тэгэхээр стратеги өндөр ач холбогдолтой ордууд Сэлэнг аймагт бол Баянгол сумд, за Борогоолын Алтны орд, Ерөө суманд, Төмөртийн Төмөрийн хөдрийн орд, за Мандал суманд Гацууртын Алтны ордыг бол байгуулсан бүртгэсэн байгаа. За эдгээр ордыг бол эдийн засгийн өндөр ач холбогдолтой гэж үздсэн. За харин дараагийн нэг аймаг бол Өмнөговь аймгийн Гурван Тис суманд Нарийн Сухатын Нүүрсний орд байгаа. За Хан Богд суманд Оюутлого Зис Молигдоны орд байгаа. За харин Цогццээ суманд Тавтолго Нүүрсний орд газар байгаа. Үүнийг бол эдийн засгийн өндөр ач холбогдолтой гэж тооцсон байт юм байна. За дараагийн нэг граф нь бол Сүхбаатар аймгийн Сүхбаатар суманд Төмөртийн овооны цайрын ордыг бол эдийн засгийн өндөр ач холбогдолтой гэж бүртгэсэн байдаг юм байна. За харин Баян Улгийн аймгийн за Ногоонуур сумын за мөн одоо ордыг бол эдийн засгийн өндөр ач холбогдолтой гэж үзсэн байдаг. Энэ орд бол Асхтын мөнгөний орд байгаа юм а. За Дорнод аймгийн Дашвалбар Гурван Тис суманд бол Урааны орд газруудын өндөр ач холбогдолтой гэж үзсэн байдаг. За харин Дорногов аймгийн Мандах суманд Цагаан суврын Цис Молибдены ордыг одоо мөн эдийн засгийн өндөр ач холбогдолтой гэж бүртгэсэн байгаа юм а. За Хөвсгөл аймгийн Бүрэн Дахтах суманд бол нэг ордыг бүртгэсэн байдаг. Тодруулах юм бол Бүрэлхааны фосфорит ордыг бол эдийн засгийн өндөр ач холбогдолтой гэж бүртгэсэн. За харин Говьсүмбэр аймгийн Шивэ Овоогийн нүүрсний орд, за Улаанбаатар хотын Багнуурын нүүрсний ордыг бол өндөр ач холбогдолтой гэж үзсэн. За Орхон аймагт бол одоо ажиллаж байгаа Эрдэнтийн уурхай Зис Молибдены үйлдвэрийг бол эдийн засгийн өндөр ач холбогдолтой гэж за тус тус тооцож бүртгэсэн байдаг юм байна. За дээрх мэдээлэлээс харах юм бол Алт Зис, Нүүрс, Ураан, Төмрийн Хөдөр, Мөнгө, Цайрын Баялагтай ордыг бүртгэсэн байгаа нь харагдаж байгаа юм. Энэ 15 ордыг дахиад нэг нэмэгдсэн орд бол Гацууртын Алтны орд. Энэ онд Улсын их хурлаас стратеги ач холбогдолтой орд тамарсан байгаа. Ер нь бол яг нэлээд ордууд дээр бас судалгаа хийсэн. Яг хамаарлах гээд Улсын их хурл өргөн барай буцаагаад татсан ийм асуудал үүсч байгаа. 7 онд засгийн газрын 27-р тогтоол гарснаар 16 ордыг хувь хэмжээ тогтоох ашиглах асуудлыг зохицуулж ирсэн. За 16 орд газрын хувь эзэмшил тогтоосон байдал болон хөрөнгө оруулагчдын аль улсынх болохыг одоо дараах графикаас та бүхэнд үзүүлэх гэж байна. За хөрөнгө оруулагчдын тухайд бол дөрвөн улс манайд одоо эзэмшдэг юм лээ. За Борогоолын Алтны уурхад бол Канадын Синтерого уулд бол эзэмшдэг байгаа. За Төмөртэй Төмрийн өдр дээр бол Хятадын хөрөнгө оруулалттай компани эзэмшдэг гэсэн ийм мэдээлэл байна. За Нарийн Сухатын нүүрсний орд дээр бол Хятад Монголын хамтарсан Шинхуа Мак Нарийн Сухат гэсэн хувьцаат компани бол хувь эзэмшдэг байгаа. За харин Оюутлогоон Цэсийн Молибдены уурхад бол 34% нь Монгол, за 66% нь бол Рио Тинто эзэмшдэг гэсэн ийм мэдээлэл бол байгаа юм а. За харин Шивэ Ова болон Багнуурын нүүрсний уурхад дээр өнөөдрийн байдлаар төрийн өмч давмгаалсан үйл ажиллагаа явагдаж байгаа. За харин Дорнот гурван булаг Мардан гэсэн Дорнот аймагт байрлах Урааны ордыг бол өнөөдрийн байдлаар ашиглаж эхлээгүй байгаа гэсэн ийм мэдээлэл байгаа юм а. За харин Цагаан суврын Цэс Молибдены ордыг бол Мак компани бол 100% эзэмшиж байгаа. За харин Бүрэлхааны фосфорит ордыг за хувийн бод жижиг компаниудад эзэмшсэн байгаа. Өнөөдрийн байдлаар ашиглаж эхлэх байгаа гэсэн мэдээллийг уулуурхай юмнаас өгсөн юм а. За Тавтолго нүүрсний ордыг бол өнөөдөр ашиглаж байгаа. Хөрөнгө оруулалтын асуудлын компанидэр бол яригдж байгаа. За харин Эрдэнтийн уурхааны Цис Молибдены асуудал дээр бол 51% нь бол төр эзэмшдэг, 49% нь Оросын холбооны улс эзэмшиж байгаа гэсэн ийм мэдээлэл байгаа юм. За улсын төсөв хөрөнгөөр хайгуул хийж нөөцийг нь тогтоосон стратеги ач холбогдол бүхий ашигт малтамлын ордыг за хувийн өмчөд хайгуул ийтгэдтэй хамтран ашиглах юм бол төрийн оролцооны хэмжээ 50% байж болно гэж засгийн газрын тогтоолд заасан байдаг юм байна. Харин улсын төсвийн оролцоогүйгээр эрэл хайгуул хийж нөөцийг нь тогтоосон ордыг тухайн ордод оруулсан хөрөнгийн 34% нь төр эзэмшиж болно гэж заасан байгаа юм а. За өөрөөр хэлэх юм бол төр өөрийнхөө зардлаар ордоо нээж чадах юм бол 50% нь эзэмшин, харин хувь хүн болон аж ахуй нэгч нөөцийн тогтоосон тохиолдолд 34% л эзэмшиж болно гэсэн байдаг юм байна. За стратеги ач холбогдлын орд дээр одоо хувь хэмжээ тогтоосон байдлыг аваад үзвэл ер нь яг одоо 2007 оноос хойш яг төрийн эзэмшлийн хувь хэмжээ тогтоосон ордгүй бол хоёр дахь орд.
34% нь одоо нөгөө улсын засгийн газар эзэмшиж байгаа шүү дээ. А 66% нь бол хөрөнгө оруулагчид эзэмшиж байна. За өмнө нь ашиглаж байсан ордуудаас бол яг хоо Эрдэнтений орд бол 51% төр эзэмшиж 49% нь Оросын оролцоотой байж байгаа. За тэгээд энэ нүүрсний ордууд биш үү тэгээ Шивэво, Багнуур гэдэг чинь бол төрийн өвч дамган байсан. А тэгтээ бас тодорхой хувьцаа эзэмшигчтэй ийм ордууд байж байгаа тийм ээ. За бусад ордууд бол ерөөсө тэр төрний хэлсэн нэг гурван юу вэ штэ доктортой байдлын гэрээтэй ордууд тэднэр дээр бол бороо бол 100% гадны хөрөнгө оруулагч эзэмшиж байсан. А одоо тэр Чинхва Мак гэдэг ирээд байгаа тэр чинь Макийн оролцоотой тийм ээ Муулын алт компани тэгээд хятадын талаас Чинхватай ингээм хамтарсан компани эзэмшиж байгаа. А тэгээд дээрэснээс тэр Сквадра аймгийн Сквадрын төмөрт яваа гэдэг дээр бол бас 50-50-аар одоо Монгол хэдтийн хамтарсан компани эзэмшиж байгаа. Ийм одоо төр эзэмшлийн байхгүй одоогор байхгүй. Нөгөө гэрээтэй учраас ийм хөв байдалтай гэж байна. За засгийн газраас тухайн компаниудтай харилцсан тохиролцсны үндсэндээр гэрээнүүдэд нэмэлт өөрчлөлт оруулж хугацаанаас өмнө за аж ахуйн нэгжийн орлогын албан дотруулан роялти буюу ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийг өнөөгийн мөрдөж байгаа хуулийн дагуу авна гэж заасан байдаг юм байна. За нийт 16 ордын 5 ордоос төр хувь эзэмшдэг бол үлснийг нь гадаадын хөрөнгө оруулалттай компаниуд эзэмшиж байна. Тодорхойлбол Канад, Орос, Хятад, Голланд зэрэг улсын хөрөнгө оруулагчид Монголын баялагт эзэн суусан харагдаж байгаа юм аа.